эргүүлдэнд хүрсэн байна. Өрн дутаан цаг ирэхэд зарим хүний хувьд харшил эхлэх асуудал үүсгэ. Аллергиймэд арьс харшил амжилтэний гоцлын эмнэлэг харшилтай хүмүүсийн асуудлыг шийдэх хамгийн сайн чанарын энийг орс толгон усаас оруулж иржээ. Хаврын өдрөл эхлэхэд харшлын өдрөл эхэллээ гэж ярих хүн цөнгө тохиолддог. Ургамал, шарилжийн, тоосны зэрэг харшлаас үүдэж нүд хамрын сас дүрсэх, эгзэм, найтах зэрэг асуудал үүсдэг. Эдгээр асуудлыг шийдэхин тулд аллерги мэд арьс харшил эмчилгээний гоцлын эмнэлэг харшлыг эмчлэх хамгийн сайн юм болох антиполин гэдэг имийг орс албаны улсаас оруулж иржээ. Антиполиныг эмчийн зааврын дагуу ургамал цэцгэлж тоосжилт эхлэхээс өмнө уудаг бөгөөд манай орны хувьд эх 5-р сарын 1-ний дотор хэрэглэх ёстой байна. Арт түмнийг зуны 3 сар зовоодог хамраас нь сууждаг, сууждаг, хамар нь битүүрдэг, тийм ээ, найтайлгадаг ийм хүнд хэцүү энэ үеийг одоо бас хөнгөвчилж өгөх, өөрөөр хэлбэл батлаа тогтоох ийм эмчилгээний бэлтгэлүүдийг одоо оруулж ирсэн байгаа. За энэ жишээлбэл энэ Оросын холбооны улсаас антиполин гэдэг энэ шарилжинд харшилтай хүмүүст давамгай илүү өөрөөр хэлбэл одоо манай Монгол орнд ороодаг эрм шарилж, фиерсийн шарилж гэдэг шарилжууд бол олон төрөл байдаг. Шарилжны эд одоо харшил одоо үе бол 7 сарын 10-аас 9 сарын 10-д хүртэл үргэлжилдэг. Энэ үеийн ухтуулаад бид нар 2-оос 2.5 сарын өмнөс энэ имийг уулгаж эхэлснээр тэр хүн одоо 80-90% одоо эмчлэгдэх ийм магадлалтай. Энэ одоо манай Монгол доктор Оросын холбооны улс судалгаа хийж эрдэм шинжилгээний ажил хийж ирсэн. Аа энэ имийг оруулж ирэхийг бол манай эмчлэг одоо Альпын шор Монгол улсын имийн бүртгэл бүртгүүлж одоо оруулж ирээд ингээд үйлчлүүлэгчтэй өгч эхлэх байна. Алматы хотын харшлын өвчин судлалын үндэсний төв антиполин харшлыг хэрхэн эмчилж байгаа тухай судалгаа хийжээ. Энэхүү судалгаанд 5-66 насны 360 өвчтөн хамрагдсан бөгөөд энэ юм нь харшлыг 78-90 хүртэл хувь эмчлэх боломжтой олдогтовчээ. Хэрвээ хүн харшлтай болсон тохиолдолд бүрмөсөн идэгдэггүй, нэгэнтээ харшил үүссэн бол тухайн үед нь эмчлэх болохыг мэдрэлтнүүд хэллээ. Үндэсний мэдээ хөтөлбөр эх